2015 оны 12 дугаар сарын 25-наас хүчин төгөлдөр мөрдөгдөж ирсэн сонгуулийн тухай шинэ хуулинд за Facebook болон Twitter зэрэг цахим сувгуудыг сонгуулийн үеэр хаах ийм боломжтой зүйл залт орсон байгаа. За уг хуулийн 83 дугаар зүйл сонгуулийн сурталчилгаанд интернет орчин ашиглах гэсэн зүйл байна. За 83.1 нэр дэвшигч нам эвсэл буюу тэдгээрээ сонгуулийн штаб сонгуулийн сурталчилгаанд зориулж сонгуулийн сурталчилгааны цахим хуудас ажиллуулж болно. 83.2 сонгуулийн сурталчилгааны цахим хуудсаас өөр бусад цахим хуудсаар сонгуулийн сурталчилгаа явуулах тохиолдолд тухайн цахим хуудсаар зөвхөн сонгуулийн сурталчилгааны цахим хуудсын хаяг болоод нам эвсэл нэр дэвшигчийн нэр сонгуулийн үрэг сурталчилж болно гэж. За энэ нь бол үндсэндээ бусдыг гүтгэж дарамтлах нь бол хориотой гэсэн зүйл залт юм. За 83.3 сонгуулийн сурталчилгааны материалыг цахим хэлбрээр цахим шуудангаар сонгогчдод хүргүүлж болох нь. 83.4 сонгуулийн сурталчилгааг интернет орчин ашиглан явуулахад захиалагчийн нэр эсвэл тэдгээрийн сонгуулийн штабын нэрийг заавал дурдж өгөх нь байна. За 83.5 энэ хуулийн 83.4-т заасан сурталчилгааг явуулахдаа бусдын нэр болон хуурамч хаягийг ашиглахыг хориглож. 83.6 энэ хуулийн 83.4, 83.5-д заасныг зөрчсөн хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтан аливаа этгээдийг хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 6-аас 8 дахин нэмэгдүүлсэнтэй тэмчих хэмжээгээр торгох нь. За 83.7 энэ хуулийн 83.4-т заасныг зөрчсөн хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтан аливаа этгээдийг олж тогтоох боломжгүй бол харилцаа холбооны зохицуулах хороо тухайн цахим хуудсны Монгол улсаас хандах хандлтыг сонгуулийн санал хураалтын хугацаа дуустал хазгаарлана гэж. За эдгээрээс анхаарлаа хандуулах нэг заалт бол 83.7. За энэ зүйл заалт нь юу гэсэн бэ гэхээр хууль бусаар цахим хуудсыг ашиглаад дараа нь эзэн холбогдогч нь тогтоогдохгүй байх юм бол тухайн цахим сувгийг бол төр хугацаанд буюу сонгуул дуустал хаах ийм нөхцөл боломжийг бүрдүүлж өгсөн байгаа. За энэ зүйл заалт бол Facebook, Twitter орчинтой Twitter хуудастай бол одоо шууд хамааралтай гэж харж болохоор байна. Учир нь Facebook, Twitter-ийн хаягийн ард хэн байгаа гэдэг бол эргэлзээд төрүүлж нийгэмд бол байнга айдсыг дагуулж ирсэн. Хаягны ард хэн байгаа вэ гэдэг тогтоох боломж бараг байхгүй. За тодорхойлбол тухайн хаягны ард ямар хүн байгааг тогтоохын тулд заавал Facebook эсвэл Twitter-ийн төв рүү хүсэлт гаргаж тэгжвэж одоо мэдээллийг авах хэрэгтэй. Гэхдээ хувь хүний нууц гэдэг утгаараа ийм мэдээллийг бараг гаргахгүй гэсэн ийм мэдээллийг хууль баримтлалтай байгуулах юм бол өгж үзсэн. За тод жишээ. Монгол улсын ерөнхий сайд цаахан билгийн нэрээр олон твиттерч Facebook хаягууд байсан. Нийгэмд үзүүлэх сөрөмлөө их байсан учраас ерөнхий сайд нэгч цахим хуудас Facebook жирэгдэхгүй гэдгээр аль бие усаар мэдэгдэж байсан юм а. Зөв мөн Монгол улсын ерөнхий сайд асан Бэм Сурунгаа нэрээр жиргээч Facebook-чд бий болсныг бид мэдээлж байсан л да. Тэрээр Twitter хуудсыг хаалгах шалгуулах зорилгоор хууль зүйн сайдд бичиг өргүүлж байсан ч хууль эн тэмцээний байгууллагын зан дээр ямар нэг арга хэмжээ авах боломжгүй гэсэн ийм мэдээлэл өгчүүлсэн. Тэгэхээр Facebook, Twitter-ийн ард яг хэн байна вэ гэдгийг бол өнөөдрийн байдлаар хууль эн тэмцээний байгууллагын тогтоох чадамжгүй нь энэ нь бол хууль энэ Facebook, Twitter орчинтой шууд хамааралтай байгаа маа гэдгийг бол илтгэж өгч байгаа маа. За Бэм Сурунгаа хувьд бол Монгол улсын ерөнхий сайдын албыг хашиж байсан за доктор профессор Гавьят эдийн засгч юм. За тэр улс төрийн арвын туршлагатай за түүний хэлсэн үг үзэл бодол бол нийгэмд маш ихээр нөлөөтэй байдаг гэдгийг бол хэлхэн зүйтэй баг. За нийтдээ одоо хурамчаар нээсэн Twitter хуудас нь бол 1700 гаруй дагагчтай болчихсон байсан гэсэн ийм мэдээлэл бол өөрөө өгч байсан. За энэ мэтийн жишээнүүдээс харахад цахим орчин сонгуульд за нийгмийн сэтгэл зүйд бол маш өндөрөөр нөлөөлөх боломжтой. За сөргөөр нөлөөлөх бас боломжтой. За тиймээс хууль хяналтын байгууллагууд ч арга хэмжээ авч чадахгүй учраас энэ хуулийн заалт бол зөв юм уу гэсэн хандлага байгаа маа. Нэг талаас сонгуулийн үеэр Facebook, Twitter хуудсыг хаах нь үндсэн хуулинд заасан хүн бүрд тэгш хэрэгтэй эрхчлөөтэй гэсэн энэ зүйл заалтыг зөрчиж байгаа мэт харагдаж байгаа боловч нөгөө талаас сонгуулийн үеэр тогтургүй болсон нийгэмд сөрөг хандлага үүсэх эрсдлээс бас хамгаалж байгаа. Twitter, Facebook-ыг аль хэдийн улс төрийн зорилгоор ашиглаад эхэлчихсэн гэдэг нь нууц биш. Тухайлбал олон дагагчтай Twitter хаяг хэдэн сая төгрөгөөр үнэлэгддэг юм байна. За нэг жиргээчийн хэлж байгаагаар бол 180,000 дагагчтай хаяг 2.8 сая төгрөгөөр үнэлэгддэг. 100,000 дагагчтай бол 1.5 сая орчим үнэтэй байх нь. Дагагчийн тоо нэмэгдэх тусам үзэл бодол илүү олон хүнд хүрнэ. За түгээ чинээгээрээ тухайн хаягны үнс нь өсдөг гинэ. Ямар ч та сонгуулийн тухай шинэ хуулийн хүрээнд бол сонгуулийн үеэр Twitter, Facebook орчноор бол төдийлөн эрхчлөөт PR сурталчилгаагаа хийж чадахгүй гэсэн ийм зүйл ажиглагдаж байгаа. За асуудал хэрхэн шийдэгдэх нь бол тодорхой биш байна. За ямар тач хуулиар бол нэг нэр дэвшигч нам эвслийг гүтгсэн бол за тухайн Facebook, Twitter хуудсыг бол хаах юм бүрэн боломжтой
болж ирж байгаа маа. За хандхантлтыг тэр чигээр нь зогсоохоор за энэ бол одоо үндсэндээ Twitter, Facebook бол нийгэмд ямар нэгэн нөлөөлөл үзүүлэх юм боломж бололцоо бол байхгүй болж байгаа юм. За өнөөдрийн онцлог мэдээг сэтгүүлч сугар бэлтгэлээ.